Найз даваа жаргалтай улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Эрч хүч нэмэлт баяраар дүүрэн цахилаг найздаа гэсэн хүндэтгэл бэлэг ирснийг зориулъя. Найз Мөнхцул Оюун Эрдэнэараас нь гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ байна. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Даваа жаргал мөн үү? Тийм ээ. За, даваа жаргалтай юуны өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах эрхэм сайхан өдөр мартын 8-ны галт цогтой халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, манай нөхрөөс ирсэн байна та. За, биш байна. Өөр хүнээс ирсэн байна. За, олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах эрхэм сайхан баяр мартын 8-ны мэндийг галтай, цогтой, эрчтэй, хүчтэй, эрхэм энхрийнхэн чамдан өргөн дэвшүүлье. Зовгот минь хажууд нь байдаг зөвхөн биднийг л ойлгодог, бодлоор болдоггүй хорвоод бүлээхэн хайраар биднийг төөнөх, бүтэлгүй бүхнийг юм зассан бүүдгэр хорвоогийн бидний гэрэл, хамтдаа байсан сайхан дурсамж, хажууд минь байгаа онцгой хүч, хамгаас хайртай нандин холбоо, найз минь чи миний сүүдэр, намайг таних гол түлхүүр юм шүү. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхэм сайхан баяр мартын 8-ны мэндийг эрч хүч инээд баяслаар дүүрэн цоглог найздаа удахгүй уулзахын ерөөл дэвшүүлэн хүргэе. Мөн бүх гэр бүлийн найзууддаа энэ сайхан баярын мэндийг хүргэе. Хамгаас ихээр хайртай шүү гэж хүндэтгэсэн найз Мөнхцул Оюун Эрдэнэараас нь гэсэн бэлэг иржээ. За, баярлалаа. Ёстой төсөөлсөнгүү найзууддаа маш их баярлалаа. Санаж байгаа шүү. Удахгүй очиж уулзахаараа их удаан цагийг өнгөрөөнө. Баярлалаа та хоёртоо. Бас бусад найз охидууддаа ч гэсэн баярлалаа гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг найзад минь зориулж өгөөрэй гэж хүссэн байх шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За. Намуухан дөлгөөхөн монголжингоо өрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байх аргагүй хамгаас эрхэм найз минь чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралан гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ муцхан өндөр амжилтууд тэмүүлэн цалгиж яваарай. Хайртай шүү, найз минь. Наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдан бид хоёр шүлэг тэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис эргэсэн ч бид найзууд, хазгай хэшгээд халтирч унасан ч бид найзууд, сормуусныхан дэрвэ хангайн улын сар, хацрынх нь мандвал шаргал говийн туяа, сэтгэлийнх нийдвэрэл уудам талын зэвшээ найздаа хязгааргүй ихээр хайртай. Зэн ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг дээдлэн эрхэмлэн хүсье. Дандаа харцандан гэрэл цацруулан нэмсэглэн мишээж яваарай. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэм сайхан найздаа зориулсан найзууд нь бас мартын 8-ны баярын мэндийг хүргэж, аз жаргал ивээл ерөөл энэ ертөнцөд байж болох дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.